За энэхүү Дорногов аймаг үүсгэн байгуулагдсны 94 жилийн говийн 5 дугаар ноён утга дунтуулийн данцаагаарч мэднэгээсний 222 жилийн говийн бүсийн дайчигнаатыг Дорногов аймгийн засаг дараага очир хүрээний батчарагада эрдэнэт хөрөнгөний дарга найдварын алдар баяр тэргүүтэй аймаг орнотын өдрөгийн зохион байгуулж Дорногов стадионын уралдаан чанарын гарааны хадгалт дээр сэрэг хэлбэрийн болсон агуулгын дөрөв харуулж байна. За нүдний наадмын Дорногов стадионын уралдаан 40 дорны хөгтөнгөрийг донсолгож өнөөдрийн хурдан хүлэгмөр даагнууд гарааныхаа зурхаа дээрээс эргэж байгаа мөчийг манай зургадаач дуран сайхан харууллаа. За цаад үзүүрийг одоо Дундгов аймгийн Луус сумын Дурантай уяаш Эрдэнэгийн улаан хүүгийн хурдан хулалцсан дааг үзүүр дээр гараад ирсэн байгаа харагдаж байгаа шиг байх юм. За өнөөдрийн хурдан чандас даагны уралдааны үзүүрийнхээ хэдэн даг руу жахан дөхөөд байгаарай. За хурдан чандас даагны уралдааны үзүүр дээр хоёр сайхан хеэр даг гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. 450 хэдэн номертой сайхан хеэр даг өнөөдрийн даагны уралдааны үзүүр дээр гарч ирсэн уршиж байгаа харагдаж байна. За 454 номертой юм болоо та сайхан хеэр даг хурдан чандас даагны уралдааны үзүүр дээр гараад ирсэн энэ Дорногов аймгийн уяач Долон жаргалтын сумын уяач Дэлгэр үеийн Жимбатын одоо хурдан хеэр дагийг давг сүрэнгийн өмсрөн уяач байсан хурдан хеэр даг өнөөдрийн даагны уралдааны үзүүр дээр гарч ирж байгаа харагдаж байна. За энэ хеэр даг бол одоо энэ жилийн Дорногов аймгийн Самбайсын хурд уралдаанд ариг дурдсан хурдан хеэр даг үзүүрийнхэн даагнуудыг өнгөлөд гарч ирсэн. За жаахан аршин нөшүүлээд байгаарэ. Хурдан чандас даагны уралдааны 4-5 дээр гараад ирсэн 555 номертой хурдан хеэр даг гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын уяач Дамдын сүрэнгийн аваад оржийн хурдан хеэр даг 555 номертой мөрдсөн өдөрийнхээ хэд дээр гараад ирсэн бол энэ наад талаар нэг хамгийн саран дэвсгэртэй Чойнтон тамхтай 499 номертой сайхан хеэр даг үзүүрийнхээ хэд дээр очиод нийллээ. Наранбаатарын боржин уйж хурлуулж унаж хурлуулж байгаа 499 номертой улсын наадмын шүтлэн унаж дөрүүлсэн Төв аймгийн Заамар сумын уяач Эрдэнэ засгийн Бямбасүхийн хурдан хеэр даг өнөөдрийн даагны уралдааны үзүүрийн хэд дээр гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. За шар самстай хүүхэдтэй сайхан алтар даг бол Дорногов аймгийн Өргөн сумын уяач Чулуун Сүхбаатарын төвшин төрийн хурдан алтар дагийг аймгийн алдарт уяач Саруул 2 байсан өнгөн дээр гарч иржээ. Энэ жилийн талын хурд уралдааны за энэ айлын адуун сүргийн унган Азраг соёлоо 2011 оны цөм бүсгийн хурд наадам Түрүү магнайд хурдалж наадамч болно ойсгож байсан. Төв аймгийн Заамар сумын Эрдэнэ засгийн Бямбасүхийн хурдан зээр даг нар дээр нь гараад ирлээ. Монгол улсын мандаа уяач Мөнхөтийн зэрэнжвийн уйж хурлуулж байгаа 8 дээр байгаа 100 цай тамхтай хурдан зээр даг бол одоо Төв аймгийн Заамар сумын уяач Эрдэнэ засгийн Бямбасүхийн одоо хурдан зээр даг өнөөдөр үзүүрийнхээ хэд дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. 4 дээр гараад ирсэн ногоо хувцастай хүүхэдтэй 246 номертой сайхан хеэр даг мөн одоо үзүүрийнхээ хэд дээр гараад ирсэн 246 номертой мөрдсөн энэ Дундгов аймгийн Цагаан Дэлгэр сумын Батмөнхийн Суланбаатарын одоо хурдан хеэр даг 246 номертой мөрдсөн үзүүрийн ураг дээр гарч ирсэн уршиж явна. За Батгэрлийн азуу эргэж хүүгийн унж хурлуулж байгаа Дундгов аймгийн Цагаан Дэлгэр сумын Батмөнхийн Суланбаатарын одоо хурдан хеэр дагийг Доржинэм жилийн Батмөнх уяач уяасуулгын тааруулсан их хоёр Додмандагийн уяан дээрс гарсан одоо хурдан даг өнөөдрийн хурдан дагны уралдааны өнгөн дээр аман үзүүн дээр гараад ирсэн байгаа Суланбаатарын хеэр даг. За ингээд үзүүр дээр нь Дорногов аймгийн Сайн Шинт сумын Өргөн сумын харьяат аймгийн алдарт уяач Чулуун Сүхбаатарын төвшин төрийн хурдан алтар даг өнөөдөр үзүүр дээр гарч иржээ. За Сүхбаатар аймагт болсон талын хурд уралдаанд энэ жил үзүүр уралдаад байсан. За энэ бол одоо Өргөн сумын уяач Баттухтхимчийн хеэр гэж Дорногов аймгийн 90 жилийн 80 жилийн их хоёр нааданд төрүүлж байсан азрагны төрсөн дүүгүүнээс гарсан сайхан алтар даг хөтөлчихжээ. За аман үзүүн дээр нь гараад ирсэн Өвөр ханга аймгийн Хар хорон сумын уяач давг сүрэнгийн өмсрөнгийн уйж хурлуулж байгаа хурдан хеэр даг айргийн 3 дээр Баасан зэрэнгийн инх сүргийн хурдан алтар. За хурдан чандас даагны уралдааны 3-4 дээр Төв аймгийн Заамар сумын уяач Эрдэнэ засгийн Бямбасүхийн хеэр даг зээр даг хоёр нь хоёулаа гараад ирсэн тэр саран дэвсгэртэй Чойнтон тамхтай хеэр даг нь бол одоо бас муу юм байгаа. 242 номертой ногоо хувцастай хүүхэдтэй сайхан хеэр даг нь хамгийн наадад гараад ирсэн байгаа. За өнөөдрийн даагны уралдааны 242 номертой 46 номертой мөрдсөн энэ Дундгов аймгийн Цагаан Дэлгэр сумын Батмөнхийн Суланбаатарын хурдан хеэр даг үзүүрийнхээ хэд дээр гарч ирсэн байна. За энэ дагнуудаар Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын уяач Дамдын сүрэнгийн аюулгүй хурдан хеэр даг энэ гараад ирсэн уршилдаа. За үргэлжлээд дугаарай. Аранханга аймгийн Чулуу сумын уяач Сэдэн судмын их болтын хурдан алтар даг энэ хамгийн наадаар гарч ирсэн бол хамгийн цаадалд 292 номертой мөрдсөн тэр нэмнэтэ алтар даг бол Сүхбаатар Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяач Цэрэн Бэлэнган Баатрын Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяач Цэрэн Бэлэнган баярын одоо хурдан
хээр даган тэр нэмнэтэй 292 номертэй үзүүрийнхаа хэдэн дагаар уршилж байгаа харагдаж байна. За өнөөдрийн урдан даганы уралдаанд 288 номертэй сайхан зээр дагаараас гарч ирсэн бол за эдэн хүүхэд унсан 133 номертэй цагаан цэнхэр хувцастай хүүхэд Говьолтой аймгийн Дэлгэр сумын харьяат аймгийн алдарт уяа цулын соном зэрэнгийн унган тамхтай Сүхбаатар аймгийн Баруун урдсумын уяас Бямбагийн мөнхөлдийн хурдан хээр даг 133 номертэй марцсан уршилж байна. Жамбын мөксрэн алдартын уйж хурлуулж байгаа Сүхбаатар аймгийн Баруун урдсумын уяас Бямбагийн мөнхөлдийн хурдан хээр даг 133 номертэй үзүүрийнхаа хэдэн дагны ардаар гараад ирсэн энд уршилж байгаа харагдаж байна. За түүний урдалт нь Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын харьяат аймгийн алдарт уяас Дамдын сүрэнгийн аюулгүй одоо хурдан хээр даг. За энэ арын хэдэн дагнуудыг харуулъя. За арын хэдэн даган дээр Аранхан аймгийн Эрдэнэ сумын уяас Гончигживийн мөг сайхны хурдан зээр даг орж ирсэн бол наад талаар нь Төв аймгийн Борнуур сумын уяас Цэрэн долгорын наран гэрлийн унган атуулсан 123 номертэй марцсан сайхан зээр даг орж ирлээ. За энэ зээр дагны хувьд энэ жилийн хувьд одоо бас л хурдан байгаа юм даг 123 номертэй хүрэн зээр даг бол Сүхбаатар аймгийн Баруун урдсумын уяас 5 өдрийн анх баатрын хүрэн зээр даг байна. За Сүхбаатар аймгийн Баруун урдсумын уяас 5 өдрийн анх баатрын хурдан зээр даг бол Төв аймгийн Борнуур сумын уяас Цэрэн долгорын наран гэрлийн унган ийм одоо хурдан даг өнөөдрийн дагны уралдааны үзүүртэй хэдэр гадасан мэл энэ арын хэдэн дагны хамгийн задлалт нь энэ жилийн улсын байрнаад наман үзүүн дурдасан Дундгой аймгийн Луус сумын харьяат аймгийн алдарт уяас Эрдэнэгийн улаан хүүгийн хулалцсан даг байна. Аймгийн алдарт уяас Будын ариун болдын унган тамхтай ийм хурдан даг өнөөдөр үзүүтүүгээ гарч ирж байгаа харагдаж байна. За урьдчилан үзүүрийнхаа хэдэн дагтай очиод одоо зэрэгцъя. 338 номертэй арын хэдэн дагны хамгийн надад яваа Говьолтой аймгийн Халиун сумын Отгонбаатарын Отгон баярын хурдан хээр дагыг Адуучийн Нямбаатар байсан үзүүрийн хэдэн дагны тэнд гарч ирсэн байна. За ингээд дагны уралдааны үзүүрийн дагнуудын байр одон баг зэргийн солигдсон байгаа харагдаж байна. Өнөөдөр Ховд аймгийн Цэцэг сумын уяас Баасан зэргийн их зургийн хурдан хээр халдсан даг үзүүр дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байгаа шиг байх юм. За энэ бол мөн Төв аймгийн Борнуур сумын уяас Цэрэн долгорын наран гэрлийн унган дага. Сэлэн аймагт болсон аймгийн бүсийн хурд уралдаанд 4 магнат уралдаанд Манзуу ширхэ уралдаанд Айргийн дөрөв уралдаасан Ховд аймгийн Цэцэг сумын Баасан зэргийн их зургийн хурдан хээр дагыг аймгийн алдарт уяас Цэрэн долгорын наран гэрэл байсан үзүүр дээр аман үзүүн дээр нь Төв аймгийн Заамар сумын уяас Эрдэнэ засгийн Мямбас сүхийн хурдан хээр даг аман үзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За дөрөв дээр нэмнэтэй сайхан хардаг орж ирсэн бол наадлаар нь алтар даг ороод ирсэн. За түүний наадлаар нь Сүхбаатар аймгийн Баруун урдсумын уяас 5 өдрийн анх баатрын хурдан зээр даг байна. Аранхан аймгийн Чулуут сумын уяас Цэдэн содмын инх болдын хурдан алтар даг ба саран дэвсгэртэй 8-5 тамхтай сайхан алтар даг юм байгаамаа. За өнөөдрийн хурдан дагны уралдааны тэр хамгийн цаа талаар нь яваад байгаа алтар даг бол Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяас Цэрэн бэлэн гамбаярын хурдан алтар даг цээжний хэдэн дагны ард дээр гараад ирсэн. За 5 6 руу ороод ирлээ. 6 дээр хамгийн буруу талд нь яваад байгаа харагдаж байна. За хурдан чиндас дагны уралдааны 3 дээр 452 номертэй мордсон улаан хувцастай хүүхэдтэй засмал дэлтэй хээр даг гараад ирсэн байгаа харагдаж байна. 450 хэдэн номертэй хээр даг. За энэ тамга нь одоо ямар тамга вэ? Зоосон тамгатай юм шиг байна. За энэ бол одоо Дорногов аймгийн Сайншин сумын уяас Цэнцэрэнгийн гандулгын хээр дагыг хашгүүгийн дөрцөн буу яаж үйсэн үзүүрийнхаа хэд дээр гараад ирээгүй л байгаа да. Энэ Айргийн 3 дээр хээр даг юм шиг байна. За Ховд аймгийн Цэцэг сумын уяас Баасан зэргийн инх зургийн хээр даг өдөрцөн Төв аймгийн Заамар сумын уяас Эрдэнэ засгийн Мямбас сүхийн одоо хээр даг. За Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяас Цэрэн бэлэн гамбаярын хурдан алтар даг 3 4 дээр Сүхбаатар аймгийн Баруун урдсумын уяас 5 өдрийн анх баатрын хурдан хүрэн даг наадлаар орж исэн Айргийн 5 руу орж ирлээ. За аршаа Сүхбаатарынхаа дагнуудыг харуулъя. Хурдан чиндас дагны уралдааны үзүүрийн 3 дээр гараад ирсэн 454 номертэй мордсон Дорногов аймгийн Сайншин сумын харьяат Цэнцэрэнгийн гандулгын хээр даг шил болоо да. За явчих тэр хэдтэйгээ яваад байгаарай. 44 номертэй улаан хувцастай хүүхэдтэй тэр 6 дээр яваа. Даг бол за энэ Говьолтой аймгийн Халиун сумын уяас Доржийн өсгөөгийн хурдан алтар даг 44 номертэй гэсэн энэ 7-8 дээр гараад ирэх байгаа нь Говьолтой аймгийн Халиун сумын уяас Доржийн өсгөөгийн одоо хурдан хээр даг дагны уралдааны 6 дээр гараад ирсэн байна. Монгол улсын алдарт уяас Галсан Гимбал Баатрын шав Доржийн өсгөөгийн хурдан алтар даг 6-7 дээр гараад ирсэн юм шиг байна. 44 номертэй жаахан ордоо дараачлаа байгаа. За Дундгой аймгийн Луус сумын уяас Эрдэнэгийн улаан хүүгийн хул халдсан даг энэ хэдэн дагны одоо хамгийн буруудлаар нь орж ирлээ. Энэ жилийн улсын байрнаад наман үзүүн дурдсан Сүхбаатар аймгийн Асгал сумын уяас Баярагийн цагаан хүүгийн одоо унгангүүнээс гарсан ийм хурдан даг да 246 номертэй энэ ногоон хувцастай хүүхэдтэй сайхан хээр даг бол одоо дагны уралдааны 8 дээр явж байгаа харагдаж байна. 246 номертэй мордсон хээр даг бол энэ Дундгой аймгийн Цагаан Дэлгэр сумын Батмөнхийн Суланбаатарын хурдан хээр дагыг Дорж Дэмжлийн Батмөнхөө яаж байсан үзүүрлөө уршилдаа. За арийнхаа эдэн дагыг жаахан харцгаая. Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын аймгийн алдарт байж Дамдын сүрэнгийн аюулгүй одоо хурдан хээр даг 555 номертэй мордсон өнөөдөр үзүүрлүүгээ уршилдаа. Түүний ард тал дээр нь 28 номертэй сайхан зээр даг гараад ирсэн байна. За энэ эдэн дагтайгаа жаахан дотор дэшег олоод яваад ороод автуухан байгаад байгаа. За энэ Дорногов аймгийн Сайншин сумын уяас Төмөр Транс компани захирал Цэнцэрэнгийн гандулгын хээр даг чи энэ байна. 455 номертэй хашгүүгийн дөрцөн
буу яаж вэ сулгийн таруулсан энэ ард дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. Түүний ард тал дээр нөгөө 250 номертой ухаа зэр даагвал Дундгой аймгийн Сайн цагаан сумын уяаж Одонбаатарын болцгийн ухаа зэр дааг нь хамгийн надлаар нь орж ирсэн байна. Өөрийнх нь унган тамагтай байгаа харагдаж байгаа шиг байх юм. За 377 номертэй зэр дааг үзүүрийнхээ хэдэн даагны ард дээр 12 дээр орж ирлээ. Төв аймгийн Заамар сумын Эрдэнэ засгийн Бямбасгийн хурдан зэр даагийг Монгол улсын мандаа яаж мөнгө хотын Цэрэнжав хийсэн шуугай хурдан дааг аймгийн бүсийн хурд уралдаанд айраг дурталж байсан даа. Улсын баяр наадан дөрөв дурталсан Төв аймгийн Батцанбөр сумын уяаж Ганзүргийн Бацаахны энэ ард юва Ганзүргийн Бацаахны үеж хурдуулж байгаа Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяаж Сав сүрэнгийн амболтын хурдан халзан дааг нь орж ирлээ. За энэ бол одоо энэ жилийн улсын баяр наадан айргийн дөрөв дурталсан Монгол улсын залуу алдарт уяаж Ганзүргийн Бацаахны уяаж сулгийн таруулсан Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяаж Сав сүрэнгийн амболтын халзан дааг Буруу толтон Дундгой аймгийн Сайн цагаан сумын уяаж Одонбаатарын болцгийн завдар дааг ард дээр нь Дорногов аймгийн Сайн шин сумын угуул Төмөр транс компани захирал аймгийн алдарт уяаж Цэн цэрэнгийн антулгын хурдан хайр дааг уршилж явна. За уршлаад үзүүрийнхээ хэдэн дааг руу жаахан уршлаа дугаарай. За өнөөдөр бол одоо Цэрэн бэлэн ам баярын хурдан хайр дааг үзүү сайхан уралдаж байгаа жаахан аршаасуулаа. Номер нь одоо хийсэд байгаа Сэлэн аймгийн Скватер сумын уяаж Цэрэн бэлэн ам баярын хурдан алдар дааг өнөөдрийн даагны уралдааны үзүүрийн хэдийн ард дээр гараад ирсэн байгаа хараглаа. За үзүүр дээр явж байсан жаахан аршилаа. Скватер аймгийн Маян дэлгэр сумын арьяат аймгийн алдарт уяаж Дамдын сүрэнгийн аюулгийн хурдан хайр дааг энэ даагны уралдааны 10 дээр явж байгаа юм байна. За 8 дааг урдзуур тасарсан байгаа юм байна. 8 даагны 10 дээр явж байгаа юм байна шүү. 9 дээр явж байгаа юм байна. За түүний урдтал дээр Дундгой аймгийн Цагаан дэлгэр сумын уяаж Батмөнхийн Сулбанбаатарын хурдан хайр даагийг Төв аймгийн Дэлгэр хаан сумын угуул Дорж намжлын Батмөнх уяаж уяаж сулгийн таруулсан Батгэрлийн Азуур гэдэг хүүгод унсан энэ 8 дээр явна. За өршлөө тэр урдлын хэдэн даагтайг очоод нэг сайхан зэрэгсэе. 307 номерт өмөрсөн Дундгой аймгийн Дуус сумын Эрдэнэгийн улаан хүүгийн одоо хурдан хул даагийг Болорч эцгийн Алтан гадаас гэдэг хүүгод унсан. За энэ жилийн хувьд бол одоо энэ хул халзан дааг Дундгой аймгийн бүсийн уралдаан дөрөв магнит урлаад улсын баяр нааданд энэ жил аман үзүүн дуртаасан Сүхбаатар аймгийн Асгал сумын Баярагийн цагаан хүүгийн унган гүнээс гарсан Дундгой аймгийн Хул сумын аймгийн алдарт байж Будын ариун болтын унган Эрдэнэгийн улаан хүүгийн хурдан хул халзан дааг байна. За тэр зэр дааг урдзүүрийн зэр дааган дээр очоод нэг сайхан харуулаад байгаарэ. За өнөөдрийн урдан даагны уралдааны өнгөний хэдэн дааган дээр Хөвсгөл аймгийн Аруулга сумын Эрдэнэ хотын Дөмөн хотын хурдан зэр дааг буруу талд нь ер нь том үе юм шиг байгаа харагдаж байна. Монгол улсын алдарт байж Ганбатын даваа далайгийн үеж хурдуулж байгаа Хөвсгөл аймгийн Аруулга сумын уяаж Эрдэнэ хотын Дөмөн хотын улсын баяр нааданд тавлсан хурдан зэр дааг өнөөдрийн даагны уралдааныхаа үзүүрийн хэд рүү орж ирж байна. За үзүүрийнхаа хэдэн дааг руу явчихъя. За үзүүрт бол 4 дааг тасарсан байгаагийн яг ард дээр айргийн тав дээр Эрдэнэ хотын Дөмөн хотын хурдан зэр дааг айргийн тав дээр ороод ирж байгаа харагдаж байна. За 6 дээр нэг сайхан алтар дааг байгаа. За ингээд өнөөдрийн хурдан даагны уралдааныг Төв аймгийн Заамар сумын уяаж Эрдэнэ засгийн Бямбасгийн хурдан хайр дааг хөтлөөд гараад ирсэн Төв аймгийн Борнуур сумын Цэрэн долгорын наран гэрлийн уйж хурлуулж байгаа Сүхбаатар аймгийн Мар урт сумын уяаж Тавгөдрөжийн Акваторын хурдан хүрэн дааг одоо аман үзүүн дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За Хувд аймгийн Цэцэг сумын уяаж Баасан цэрэнгийн X зургийн одоо хурдан хайр халзан дааг арын хэдэн дааган дээр нь ороод ирсэн байгаа. За энэ 244 номертой мөрдсөн юм биш үү? Арын алтар дааг өнөөдрийн хурдан даагны уралдааны дунд талд орж ирж байгаа харагдаж байна. 246 номертой байсан бол одоо 244 номертой байх шиг байсан да энэ Цэдэн судмын инкул далдартын унган тамагтай л одоо дааг байгаа харагдаж байгаа шиг байх юм. За жаахан дотор тийшээгээ болоод ойртоод байгаарай. За өнөөдрийн хурдан даагны уралдааны эхний 6 дааг ингээд одоо жаахан тасарч байна. 400 хэдэн номерт амарчсан Төв аймгийн Заамар сумын уяаж Эрдэнэ засгийн Бямбасгийн хурдан хайр даагаж одоо уртгал дээр сайхан бүртгүүлсэн байгаа харагдаж байна. Тавгөдрөжийн Акваторын зэр дааг бол өнөө л одоо наран тамхтын одоо Төв аймгийн Борнуур сумын уяаж Цэрэн долгорын наран гэрлийн одоо унган одоо ийм хурдан дааг үзүүр дээр гараад ирсэн байгаа. За Наранбаатарын Борж хүүгийн байсан Төв аймгийн Заамар сумын Эрдэнэ засгийн Бямбасгийн хурдан хайр даагийг Баян Онгор аймгийн Шаргалжууд сумын залуу уяаж Их Баярын Бямбанам уяаж сулгийн таруулсан 499 номертой өнөөдөр хөтлөөд байгаа харагдаж байна. За 3 дээр Баасан цэрэнгийн Их зургийн хурдан хайр халзан дааг. За мөн одоо Цэрэн долгорын наран гэрэл алдартын унган одоо ийм хурдан дааг байгаа. 4 дээр ороод ирсэн 414 номертой юм бол одоо сайхан алдар дааг өнөөдөр үзүүрийн 4 дээр ороод ирсэн байгаа харагдаж байна. За нэг аршаа суугаад энэ даагны одоо номерыг харуулъя. 444 номертой мөрдсөн Аранга аймгийн Жолоо сумын Цэдэн судмын инкултын хурдан алдар дааг айргийн 4 дээр гараад ирсэн байна. За айргийн 5 дээр Хөвсгөл аймгийн Аруулга сумын Эрдэнэ хотын Дөмөн хотын одоо хурдан зайр дааг гараад ирсэн байна. За аршаа суугаад дараахаа даагнуудыг харуулъя. За хурдан чандас даагны уралдааны үзүүрийн 6 дааг бол одоо энэ 451 номертой мөрдсөн юм шиг байна. 454 номертой мөрдсөн юм шиг байна. Тэр Дундгой аймгийн Цагаан дэлгэр Дорногов аймгийн Далан жаргасан сумын Дэлгэр уянгийн Жимбатын хурдан хайр даагийг Дав сүрэнгийн Ом сүрэн уяаж байсан үзүүрийн 5 даагны ард дээр яваад байгаа. Дорногов аймгийн Далан жаргасан сумын Дэлгэр уянгийн Жимбатын хурдан хайр дааг. За түүний ард тал дээр Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяаж Дав сүрэнгийн Амболтын хурдан халзан дааг явуулаа. Яваарай. За өнөөдрийн урдан даагны уралдааны үзүүрийн хэдэн даагны ард дээр 443 номертой сайхан бор дааг орж ирсэн. Борос харал дааг бол энэ Аранга аймгийн Жулуу сумын уяаж Цэдэн судмын инкултын хурдан борос харал дааг орж ирлээ. За Төв аймгийн Заамар сумын уяаж
Эрдэнэ засгийн Бямбас бүхний хурдан зайр дааг байгаа. За улсын баяр наадмын Айргийн 2 даагч өнөөдөр аргагүй арал зааж үзүүрийн хэдрээр уршилж байна. Дундгой аймгийн Луус сумын байж Эрдэнэгийн улаан хүүгийн хурдан хул халдсан дааг. За энэ бол Хөвсгөл аймгийн Мөрөн сумын байж Лав сүрэнгийн Гамболтын хурдан хүрэн халдсан дааганд уршилж байгаа нэ. Төв аймгийн Батцанбөр сумын байж Ган зүргийн Бат сайхан байсан. Заарынхаа хэдэн даагар одоо арчлаад байгаа харагдаж байна. За ардлынхаа хэдэн даагар уршлие. Хойшоо суугаарай. 454 номертой марцсан тэр урд бол Горногов аймгийн Далан жаргалан сумын Дэлгэр уянгийн Жимбатын одоо хурдан хайр дааг. Энэ жилийн говьс аймгийн бүсийн хурд уралдаанд одоо сан байсын хурд уралдаанд дайрагдсан. За бүр арийнхаа даагнуудыг нэг сайхан харуулъя та. Тэр хэдэн даагруу суугаад харуулъя. Дундгой аймгийн Луус сумын Нуран 5 яаж Эрдэнэгийн улаан хүүгийн хурдан хул халдсан дааг. Өнөөдрийн даагны уралдааны 9-р яваад байгаа харагдаж байна. За 10-11-ийн даагийг аршаа суугаад харуулъя. За энэ эдтэйгээ зэрэгцээ яваад байгаарай. За энэ Гуултай аймгийн Халиун сумын Отгонбаатарын Отгон баярын хайр дааг 11 дээр юм шиг байна. За энэ Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын Дандил сүрэнгийн Аюулгүй хайр дааг. За урдтал дээр нөгөө Дундгой аймгийн Сайн цагаан сумын байж Отгонбаатарын Болцгийн хурдан цайтар зааг. За 89 номертой доктор Завхан аймгийн Алдар хаан сумын Чимбатын Болд эрдэнэ алдартын хурдан алдар дааг нь орж ирлээ. Монгол улсын алдарт байж Галсангийн Болд Баатарын үжирдүүлж байгаа Завхан аймгийн Алдар хаан сумын Чимбатын Болд эрдэнэ өнөөдрийн баяр нааданд их насны хөрмөрөө айргийн 5 дурлуулсан бол өнөөдөр одоо хурдан алдар дааг нь нэлээд доохон талаас туулаад үзүүрийн 9 даагны ард дээр гарч ирж байгаа харагдаж байна. За үзүүрийн 9 даагны дунд талд одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. За Эрдэнэгийн улаан хүүгийн хурдан хулалцсан даа. За үзүүрлүүгээр уршилъя. Шандас дурдан даагны уралдаанд үзүүр дуралдаад байсан 338 номертой улаан устай хүүхэдтэй энэ Гуултай аймгийн Халиун сумын байж Отгонбаатарын Отгон баярын хурдан хайр даагийг Монгол улсын алдарт байж Адуучийн Баатар байсан ард дээр нь явж байгаа шиг байна. За энэ Аранханга аймгийн Жулууд сумын байж Цэдэн судмын инх болтын хурдан саарал дааг. За үзүүрийн хэдэн даагаалтаа дарлах нэ. За энэ Дорногов аймгийн Далан жаргалан сумын байж Дэлгэр уянгийн Жимбатын одоо хурдан хайр дааг буруу талд нь Хөвсгөл аймгийн Мөрөн сумын байж Лав сүрэнгийн Гамболтын хурдан халдсан дааг наад талд нь байна. За энэ бол одоо энэ жилийн хувьд одоо улсын баяр наадмын 4 дуртасан дааг баг шүү. Эрдэнэ засгийн Бямбас бүхний хурдан зайр дааг Айргийн одоо 5 руу орж ирэхэндээ за 2 дааг бол үзүүр дурлаад байсан Эрдэнэ хотын Дөмөн хотын хурдан зайр дааг Аранханга аймгийн Чулууд сумын Цэдэн судмын инх болтын халдар дааг 2 4-5 дээр яваа 6 дээр Эрдэнэ засгийн Бямбас бүхний хурдан зайр дааг 6 руу орж ирлээ. За үзүүр дурлаад байсан Баасан зэрэнгийн их зэргийн одоо хурдан хайр дааг нь Айргийн 3 дээр явах шиг боллоо. За хурдан жандас даагны уралдааныг өнөөдөр Төв аймгийн Заамар сумын байж Эрдэнэ засгийн Бямбас бүхний одоо хурдан хайр дааг өтлөөд гараад ирсэн их баярын бямбан байсан Төв аймгийн Барнуур сумын байж Сэрэн долоогын наран гэрлийн үжирлүүлж байгаа Сүхбаатар аймгийн Баруур сумын байж Лав өдржин анх баатар энэ жил Монгол төрийн ойн үндэсний их баяр тогтож байгаарай. Монгол төрийн ойн үндэсний хашаа битгий дааг нь гаргаарай. Ёо цаашаа даял. За өнөөдрийн хурдан даагны уралдааны үзүүр дээр Төв аймгийн Заамар сумын байж Эрдэнэ засгийн Бямбас бүхний хурдан хайр дааг үзүүр дээр гарч ирээд одоо зөв тийшээгээ жаахан хандраад байгаа харагдаж байна. За ингээд Төв аймгийн Барнуур сумын байж Цэрэн долоогын наран гэрлийн хурдан зайр дааг энэ өдрийн даагны уралдаан ёо үзүүрийн дааг руу явчих. За ингээд одоо хурдан зайр дааг үзүүр дээр холдож байна. Тэрлүү яваарай. За Төв аймгийн Заамар сумын байж Эрдэнэ засгийн Бямбас бүхний хайр дааг зөв тийшээгээ дайлаад Ховд аймгийн Мөс цэцэг сумын байж Баасан сүрэнгийн их зэргийн хурдан хайр алдсан дааг Айргийн 3 дээр. За ингээд Монгол төрийн үндэсний их баяр нааданд өнөөдөр хурдан алдсан мөрөн 4 магнат орлуулсан Сүхбаатар аймгийн Баруур сумын байж жоохон зөөлөн гадагшаа болгоомжтой дагаараа араар чи суучих бай. Төв аймгийн Заам Борнуур сумын байж Цэрэн долоогын наран гэрлийн байсан Сүхбаатар аймгийн Баруур сумын байж Лав өдржин анх баатарын хурдан хүрэн дааг энэ их баяр нааданд төрүүлэн орж иж наадамчин олноо байсагда. За аргагүй хүрэн дааг бол энэ жил Манзуу ширка уралдаанд 4 дурлаа Сэлэнгийн мөсийн уралдаанд 4 магнат дурдсан хүрэн дааг Ганзаравжи утгатын наадамд одоо дөрүүлээ. За аман үзүүнд Ховд аймгийн Цэцэг сумын байж Баасан сүрэнгийн их зэргийн одоо хурдан хайр дааг аман үзүүнд дурдалж нэг хүний унган 2 дааг л одоо түрүү аман үзүүнд дурдалж Төв аймгийн Заамар сумын Эрдэнэ засгийн Бямбас бүхний хайр дааг одоо 3 дуудалаа. За 4-5-ын даагнууд ер нь тун ойрхон шүү. Төв аймгийн Заамар сумын байж Эрдэнэ засгийн Бямбас бүхний хурдан хайр даагийг Мандаа байж Мөнх хотын Цэрэнжи үйж Айргийн 4 дурдлуулсан бол Аранханга аймгийн Жулууд сумын Цэдэн судмын их болтын халдар дааг Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Гамболтын Лав сүрэнгийн Гамболтын ухаа дааг 2 холбоотойгоо 5-6-гаар орчод одоо аль нь 6 дээр 7 дээр Цэдэн судмын инх болтын саарал дааг орлоо. За 8-9 дээр Завхан аймгийн Алдар хаан сумын Жимбатын Болд эрдэнэ хурдан хар дааг хурдаллаа. За өнөөдрийн даагны уралдааны үзүүрийн хэдэн даагч одоо тун ойрхон орлоо доо. За өнөөдөр Дундгой аймгийн Луус сумын байж Эрдэнэгийн улаан хүүгийн хурдан хул дааг. За ар дээр нь Гуултай аймгийн Халиун сумын байж Отгон баярын одоо хурдан хайр дааг хурдаллаа. За хурдан чандас даагны уралдааны үзүүрийн даагнуудын хүү одоо барайнд орж байна. За энэ Монгол улсын нот мандаж Төвдөн цайжлын Бацургийн унган тамхтай 287 номертой сайхан хул даагныг 17 номер орж байгаа харагдаж байна. За энэ хул дааг бол Завхан аймгийн Шилүүстэй сумын Дорж жигжлийн заяа ударахын хурдан хул дааг юм байна.
Баярлалаа. Хонгондаага маань түрүү магнат хүртлээ. Сүхбаатар аймгийн баруун урт сум яриад Лавгдорж Анхбаатрийн хүрэн дааг байгаамаа. За хүрэн дааг энэ жилийн хувьд хэддэг давхар үе вэ? За дан уягаар ирж байгаа хүрэн даага ерөөсөө уралдааг байна. Хавар уралдаагүй. Энэ ер нь их хэсэг талдаа ямар өгшөлтэй одоо дааг байна вэ? За их нь бол одоо Төв аймгийн замрын Зандангийн инх төвшин гэдэг үгээс авсан. Хөрөнгөө байдаг. Тэр хөрөнгөөний төл эцэг нь одоо миний бандик дуудлагатай хүрээ ал заазрагны маань төлөө. Баяр нь говь нутагт урд өмнө нэрж наадж юу, наадам юмруулж байна. За говь нутагт одоо би бас барилдаг бах тэрч хамгийн анхны аймгийн начин цолоо энд ирсэн. Надад энэ өр өгөөж өгсөн. Энэ сайхан нутгаа. Тэгээд одоо энэ түрүү уйсан дааганууд маань түрүү ам үзэн турдлаа. Тэгээд одоо нутаг ус аав ээж за хань жил өр өгөхөд нутгийн зоолондоо маш их баярлж байна. Тэр дундаа одоо маш их хөдөлмөр гаргаж байгаа юм. Гал уяаныхаа дүүнэрт одоо туйл их баярлж байна. Одоо хөдөлмөрийн дээдийг гаргаж бусдаас онцгой ялгарх хөдөлмөрийн үр шимэн өнөөдөр бас үзэж гин гэж бодож байна. Маш их баярлалаа. Унган дааг өөрөө чи унган дааг ямар үү? Тий, манай унган дааг. Энэ одоо их нь болохоор Ховд аймгийн эцэг сүргийн Баасан цэргийн инх цоргийн унгангүү гүү юм байна. Гүү. Цаад гарал нь бол Мөнхбат манлагийн гаралтай тэдний гүү. Төв аймгийн замрын Эрдэнэ цэцгийн Бямцх гэдэг үгэн дааг сайхан уралдаж хайрагдлаа. Үнэхээр сайхан байна. Дүүр доронтод нааданд тавьж байгаа. Тэгээд ямар ч сан өнөөдөр дааган сайхан давхиж айргийн 3-аар давхлаа сайхан байна. Энэ өөрөө чи унган дааг. Тийм энэ манай унган нөгөө Монгол Улсын Цэлийн Монгол Улсын алдарт туяач Баярахын хар азарганд гүү тавьж авсан гаргасан дааг байгаа юм. Баярын ер нь дан уяа юу? Энэ жилийн энэ дан уяа энэ наадмын үн жоохон ханиад үрчээд одооноос л харин аштайхан болж уралдаж байгаа. Сайхан байна. Өнөөдрөөс 2-3 дааг. Тэглээ сайхан байна. Сайхан байна. За наалах төргийн залуу яж анх сайхан гэдэг. Хүрэн дааг маань Төв аймгийн 100 м-ийн Самбуугийн Батарчхан маань унган дааг байгаа. Тэгээ хавар зохлон царгаад аригцсан. Тэгээ сая өөр ангам босч 10-аар давх гэж ирсэн. 10-аар давхиж ирсэн. Тий. Ер нь өнөөдрөөд энэ Эрдэнэ цэцгийн Бямцх гэдэг үний дааг. Тий, Эрдэнэ цэцгийн Бямцх Бямбаахан маань дааг. Тэгээ Бямбаахан маань 2 дааг аригдлаа. Тий. За олон наадмаас түрүү ариг сайхан наадаарай. За баярлалаа. Сайхан хутагтай үлгийн төтгт ирж унган даага одоо сайрагдууллаа, улсын наадамдаа сайрагдуулаад сайхан байна. Тэгээ наадамч олондоо бүх уяачтай бүгдэнд нь бас сайхан баяр мэндийг хүргье. За ер нь бусад гал уяаны бусад морд ер нь яаж уралдав? Хин гэдэг үг дунг уралдав. Би ерөнхийдөө нэг соёолон нэг даагтайгаа л ирсэн. Тий, тэгээд одоо соёлонгоос бас хосорсон маргааш сонгол мордуулнаа соёлонго. За сайхан наадаа. За баярлалаа. За баярлалаа. Би Төв аймгийн Борон сумын яриад Гант Туяагийн баяны мөхдөг юм байна. Инх цэрэг гэдэг манай хинтийг ах хинтийг харах унгаад байгаа юм тий. Хүлгээ ган хүлэг гэдэг манай дүү хүмүүс. Тий 8 настай. Тий. За Амгшгад толгод хатвар хатар даран тэмүүлэхэд дэлхий ятэрнэ зургай гэж ганхад наран сугарна зулигэлж хурдодоход дэсвэрнэ зулигэлж хурдодоход дэсвэрнэ халуухуйтасан химарцухгүй Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяач Лавгдоржийн Анхбаатрийн хүрэн даагыг Төв аймгийн Борнуур сумын уяач Цэрэн долгорын наран гэрэл ойж түрүү магнайд орлуулсан бол Ховд аймгийн Цэцэг сумын уяач Баасан цэрэнгийн инх цэргийн хэр халдсан даагыг мөн аймгийн алдарт уяач Цэрэн долгорын наран гэрэл ойж аман хүзүүнд Айргийн 3 Төв аймгийн Заамар сумын уяач Эрдэнэ цэцгийн Бямбасүхийн хээр, Айргийн 4 мөн Төв аймгийн Заамар сумын уяач Эрдэнэ цэцгийн Бямбасүхийн зээр, Айргийн 5 Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяач Лав сүрэнгийн гамболтын хүрэн халдсан даагнууд хурдаж наадамчин олноо ясаглаа. Хотод олдуудын Нансан Гравчаагийн Мэлмигисний 222 жилийн ойн баяр наадмын
хурдан дагны уралдаанд 90 дагм орцсноос Түрүү магнайд Сүхбаатар аймгийн залуу яаж тавг дөржийн Анхбаатарын хөрөн аман хөзөөнд Ховд аймгийн залуу яаж Баасан цэрэнгийн энх зоригийн хээр халзан айргийн 3-т Төв аймгийн алдар туяач Эрдэнэ цэцгийн Бямсүхийн хээр айргийн 4-т Төв аймгийн алдар туяач Эрдэнэ цэцгийн Бямсүхийн шуухай хөрөн айргийн 5-д Архангай аймгийн Монгол улсын алдар туяач Цэдэн содмын энх болдын алтар дагнууд маань Түрүү магнаа өргөж тод магнаа өргөж торгон жолоогоо өргүүлжээ. Бүрэн өрхөд бүхэн Монгол улсардардан хөвсгаадын түүхэн аруу алдар 104 жилийн хөдөлмөрийн авяаны хошоотон тарнгаваа амиг үүсгэн магуудыг төснэр 94 жилийн говийн догшин ноён хөдөг толдуудын дансан равчамид мэгисний 220 жилийн говийн бүсийн даншиг наадамдар улсын хурдан дагны уралдаан түрүү жаргцсан түмэн хөдгүүдийн алдаг гэрэн асан өмнө алдар шуудан магтяа нэгдүгээр байранд Сүхбаатар аймгийн залуу яач ан хоёрын хөрөн аман хөзөөнд Ховд аймгийн залуу яач энх төргийн хээр халзан айргийн 3 Төв аймгийн алдар туяач Бямсүхийн хээр айргийн 4 Төв аймгийн алдар туяач Бямсүхийн шуухай хөрөн айргийн 5 Архангай аймгийн Монгол улсын алдар туяач Хөвсгөл айргийн 5 Хөвсгөл аймгийн Анхбаатарын Гамболдын халтар энэ хурдан хөлгөөдөн хөндийн чинаа цаажтаа хүүнингийн дохомта хорхон жаахан хүүхэдтэй нарсарндра танагчин саахан ирвашта баранки чулдонд бүтрдөггүй бүргэд шувуунд гүйцэгддөггүй хавтгаа чулдонд халтардөггүй халдуу наранд шантардөггүй хариг хөтөн дардөггүй Думбра хаммарта дуран харнттай алтан долгор магнаагараа нээсэлхийг ярандэгдэж алдаг хоёрын утаараа алсын бараг харнагдаж сагны уяагаар хинзууцаадаг дэгтаагаар шүтэрдэггүй жоллоотой тухайд зингэтсэн газараараа осурдож төгсүүдэн байгаа турраг биеийн чангалаад удаам сатаа хурдан мартан уяад өрөнжиг саадах тулдын сунгаан дурм мөгштэй хүүдэж гүйдүүд хурдын дааруудаж гутг эмгийн засаад уйхан гадатаа улдамбагчуудын дуунаар хөлдөг хурдан мөрдийн зүгсэттэгдэн сэргэж химэр сүлтэн нарсан унгандэр мөл хөлгүүдээ унсан хүүхдүүднийг өдө багс сургуулийн сурагчид багшийн заасан хичээдэг баддаггүй сансарсан бага жаахан биендээ байдаг хорхин эрдэмтэй баатар болдог хөрмөлзөлтэй багтан моронгаа хүүхдүүдээр унулсан баярын магнаа бат дээр тод магнаа торгон жолоо түмэн хурдан хөлгүүдээ Баяр наадмын хурдан шандас даагны уралдаанд түрүү жаргсан даагнуудын цолыг дуудаж шагналыг ардуулан өгөхөд бэлэн болжээ. Өнөөдрийн даагны уралдаанд Төв аймгийн Борнуур сумын уяа Цэрэн далгарын наран гэрлийн уйч хурлуулж байгаа 2 дааг түрүү аман үзүүнд дурласан Сүхбаатар аймгийн Баруун урд сумын уяа Лав дөржийн Анхбаатарын хүрэн Ховд аймгийн Цэцэг сумын уяа Баасан цэрэнгийн энх сэргийн хээр халзан айргийн 3 Төв аймгийн Заамар сумын уяа Эрдэнэ цэцгийн Бямсүхийн хээр Эрдэнэ цэцгийн Бямсүхийн зээрд айргийн 5 Төвсгөл аймгийн Мөрөн сумын уяа Гамболдын Лав сүрэнгийн Гамболдын хурдан халзан даагнууд хурдалж наадамчин олноо ясгалаа. За 5 дурласан даагны уяа суулгыг Төв аймгийн Батсүмбэр сумын залуу уяа Ган зургийн Батцайхан уйж одоо хурлуулсан. За шагналыг Монгол улсын хурал засгийн газрын гишүүн Дорногов аймгийн нутгийн зөвлөлийн дарга Борхогийн дэлгэр сайхан аман үзүүлсэн даагны шагналыг аймгийн иргэдийн төлөвчдийн хурлын дарга Найдангийн Алдар баяр 3 дурласан даагны шагналыг Дорногов аймгийн засаг дарга Очир хүрүүгийн Батчаргал 4 дурласан даагны шагналыг Сайншин хотын захирагч Төвшин Төр мөн айргийн 5 дурласан даагны шагналыг мөн аймгийн Дорногов аймгийн Сайншин хотын захирагч Чулуун Сүхбаатарын Төвшин Төр нар гардуулан өгч баяр хүргэж байна.
хурдан даагны уралдаанд төрүүлж яригдсан хурдан даагыг унаж хурдуулсан бяцхан хөөрхөн унаач хүүхдүүдэд наадамчин олон бүгдээрээ халуун алга таштаар баяр хүргье.